Залгаж байгаа хүмүүс байдаг л нэг гэсэн чимээг сонсоод уйддаг болов уу? Харин түүний оронд аав ээж, ах эгч, найз нөхөд гээд дотны хүмүүстэй таныг илэрхийлэх, тэдэнд таалагдах дуунуудыг сонсговол ямар вэ? Жишээ нь, хайртай бүсгүй тань залгахаар ийм дуу эгшиглэж байж болох юм. Эсвэл та тодорхой цаг, өдөр тааруулж эсвэл тэмдэглэлт баяраар тань руу залгасан бүх хүмүүст өөрийн хүссэн дуугаа сонсгох боломжтой. Юуны музикийн энэ үйлчилгээг авахын тулд танд гурван боломж байна. Юуны музик үйлчилгээг идэвхжүүлэхийн тулд та нэгдүгээрт 14 55 руу залгаж автомат хариулагчтай холбогдон зааврын дагуу бүх үйлчилгээг авах боломжтой. Эсвэл дуртай дуугаа шууд татахаар бол 14 55 гэсэн тооны араас дууныхаа кодыг залгуулan бичээд дуудлага хийх товчийг дарахад л хангалттай. Хоёрдугаарт он гэсэн мессежийг 14 55 руу илгээ. Шууд дуугаа татах ба 14 55 руу дууныхаа кодыг мессежээр илгээснээр таны утсанд таны сонгосон дуу эгшиглэх болно. Гуравдугаарт Юуны музик цэг мн цахим хуудастай холбогдсноор эндээс Юуны музикийн бүх мэдээллийг авах боломжтой. Та энэ сайтад бүртгүүлснээр дуртай дууныхаа мэдээллийг, дууг хэрхэн татах, өөрийнхөө дуртай тохиргоонуудыг яаж ашиглах гэх мэтчлэн бүх үйлдлүүдийг нэг дороос авах боломжтой. Дуртай хөгжмөө Юуны музикээс.